ийм давуу талууд байгаа юм аа. Та намынхаа сонгуулийн өрийн хөтөлбөрийг ахалж ажилласан гэж сонссон. Тэгэхээр хэр зэрэг чамбай хөтөлбөр болж чадав? Энэ хөтөлбөрөөр бусад намуудаас одоо давуу байж чадах уу? Та ер нь юу гэж бодож байна? Монгол Ардын нам зөв бодлого тий дэвшүүлдэг. А дэвшүүлсэн бодлого хэрэгжүүлж чаддаг нам гэдэг ард түмэндээ бол танилцсан нам аа. Ард түм бол тэрийг хүлээн зөвшөөрсөн. Энэ удаа ч гэсэн бас Монгол Ардын намын сонгуулийн өрийн хөтөлбөр тийм байгаас гэж би хүссэн. Энэ ажлын хэсгийг ахаж ажилласан хүний хувьд тийм ч үднээс одоо энэ удаагийн сонгуул Монгол Ардын намын хувьд ялагдах эрхгүй сонгуул. Сонгуулд ялахын тулд тийм зөв бодлого, зөв сайн ард иргэдэд наалтсан мөрийн хөтөлбөр байх хэрэгтэй гэдэг нь яс бахандаа шингэтэл өдөр шиг одоос дотроо баримталж хичээж ажилласан. За мэдээж мөрийн хөтөлбөрөөс гадна нэр дэвшигч тийм үү санхүү гэдэг одоос олон зүйлээс ялж шалтгаал. Гэхдээ гол юм бол бас мөрийн хөтөлбөр. Тийм үднээс бол Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр хүний амьдралын үе шат мөчлөг бүрт тэгээ зориулагдсан. Зориулагдсан. Өнөөдрийн одоо нийгмийн хямралтай хүндрэлтэй байдлыг даван туулах энэ хямрал хүндрэлийг зогсоогоо чиглэгдсэн. Эргээд эдийн засгийн өсөлт ард иргэдийн амьдралыг сайн сайхан болгох чиглэгдсэн. Ийм зорилтууд сууж чадсан мөрийн хөтөлбөр гэж би өөрөө дүгнэж байгаа. Монгол Ардын намын баг хуралч гэсэн мөрийн хөтөлбөрийг батлахтаа бас ингэж сайшаад батлсан. Тийм болохоор үндсэндээ Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр Монгол Ардын намыг одоо дэмжих юм бол бид бас сонголт одоо ард иргэдийн маань өнөөдөр хямралт хүндрэлтэй байдлаас гарах гарцсан бололцоо байгаа гэж та үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол би сайн мөрийн хөтөлбөр болсон гэж та товчхон дүгнэж байна. За баярлалаа. Ингээд бидний ярилцах цаг дуусч байна. Гэ бидний урилгыг хүлээж авч илэрхийлсэн сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр улсын хурлын чуулган завсарласан дахиад хуралдах хэсгэн тодорхойгүй байгаа учраас та бүхэн одоо сонгуульдаа бүгдээрээ анхаарлаа чиглүүлэх баг. Тэгэхээр одоо та бас нутгийнхаа иргэдийн итгэлийг хүлээж дахин сонгогдох байх гэж найдаж байна. Ингээд таны цааш ингэж амжилт хүсье. Баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлдах Ардын намын бүлгийн дарга Бямц цогт оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдээ баярлалаа.